За амлалтын өглөө хөтөлбөртөө хөргөлүүлэн хандгаа та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийнхаа өглөөний цай болон гүзүүлэхэд бэлэн болж байна. Бид мэдээж олонний танил одоо уран бүтээч эрхмүүдийн гэртэн зочилж хамтдаа өглөөний цай уудаг юм уламжлалтай байгаа. Энэ удаад жүжигч эрхэн баярын төлөөлөлт ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амраа. За, сайхан амарсан. Сайхан. Сайхан амралтын өдрийн мэнд төргий. Танаа телевизээр үзэж байгаас үзэгчдээ бас амралтын өдрийн мэнд төргий. Гэр гэртэй л одоо сайхан өглөөний цайгаа хийцгээгээл зургтаа хараа сууж байгаах тий. Сайхан амраараа тий гэхгээл. За тэгээд эх маань ойрын өдрүүдэд мэдээч одоо тоглолттой байгаа. Тоглолттой хайжгаар цаг гаргаад мэдээж тоглолт нь бол орой олно. Гэхдээ өглөө уран бүтээлч хүмүүсээ эрт босно гэдэг бас жоохон өндөр шүү. Тэгэхгүй яах вэ? Тэгсэн чинь цаг гаргаад эрт тосно баярлалаа. За баярлалаа. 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 Тэгээд эх мэтэгээ сайхан уран бүтээлийн яриа өрнүүл ингээм хамтдаа цай уяа гэж зэрэг ирлээ. За юу хийх вэ хоёлаа? За танилцуулъя. Танилцуулъя тий. Тэгэхээр тийм бүтээгдэхүүн танилцуулъя. Ер нь 7 хоногт нэг ч юм уу эсвэл 14 хоногт нэг энэ одоо хийх гэж байгаа хоолыг хийдэг. Тий. Тий. Энэ бол далайн шүл. Далайн шүл. Хийнэ. Хисата. Хисата. Тий, одоо далайн шүл хийнэ. Их хвчлэн ногоо орсон. Ногоо ногоонууд орсон, тий. А баг зэрэг халуун ногоотой. Тий. Тэгээд ийм сайхан шингэц сайтай юм шүл хий та. Гэж бодож байна шүү. Их мгийн гарын болоо. Тэ ерөөхдөө би ч олон гарын алтаа шүү дээ ер нь тий хоол ер нь бол ер нь хийнэ хийх үү тий энэ бол одоо эрхмэгийн гарын хоолны менюнийхэн шүлний хэсгийнхэн тий шүлний хэсгийнхэн зөвхөн нэг нь наадли үзүүр аваарна за за эхлэхөө тэгвэл за тэгээ би тэгээ туслая өнөөдөр бол эрхмэгийн гарын хоолч тэгээ тэгэл би ч одоо бэлтгэж аа бэ гэж явчихдээ шүү дээ айдчих тий тэгээ айдчихвар ихэнхдээ нөгөө нэг арилгах угаах ажил дээр хөдөлгөд юм даа гэж За. За тэгээд эхлээд тухай юу яа л да. Хамгийн түрүүнд юу угаая. Угаая. За. Тэ. Ногоонуудаа сайхан угаая. Тэ. Хүндээ тавьчих. Тэ. Ерөөсөө ийшээ бүгдийг нь хийчихээ. Яг хэрэглэгдэхээр нь бүгдийг нь хийчихээ. Тэгээд эндээшээ угаагаад ийш нэг. Шууд ийш уу амралтуугаа даваад байх даа. Нөхөө. За. Би ямар ч ийшээ ялгаа тэгээ. За. Яг хэрэглэгдэх хэрэглэгдэхээр нь ялгаа. Тэ. Ирэх байх хэр иртэч байна. А ер нь бол их тосно гэдэг хэцүү дээ тий. Орой ажилт үед бол. Гөө яах вэ? Тэгээд одоо бас уран бүтээл гээд давхар амьдралаа ажиллахгүй шүү дээ. Тий. Өглөө хөөхдөө цэцэрлэг сургуул соёл төрөж өгөн тий. Хоёлаа чи өглөөд хаяад бас нэг тань. Хаяад таардаг шүү дээ тий. Нэг анги юм аа гэж тий. Нэг анги. Битэр чи нэг биш битэр гисэнэ. Эхлээ төрүүлээд угаах хэрэглэгт юмудаа би ийшээ хийчихээ. За ер нь эхмигийн үед одоо манай үзэгчид уран бүтээлч хүмээр нь бол маш сайн мэднэ. Олон сайхан төрөөдөр нь бол эхмиг харахад бол одоо тэр бүтээсэн тоглосон одоо жүжигин болон тэр тайз дэлгэцэн бүтээлүүдээ харах. Ихэнх төрөөд нь ер нь харахад нэг тийм одоо хээгүү маягийн тий. Аа. Нэг тийм эсвэл нэг айл нэг ирэх хөөхтэй юм шиг. Эсвэл нэг айл нэг том одоо нэг бууштай юм шиг тий. Аа. Энэ тийм код юм. Тэр хүмүүс нөгөө байгаад өрөөр нь хүнийг амьдрал дээр юм байдаг гэж хэлж авдаг л та тий. Тий. Юу нэг амьдрал дээр ирэх маань юу өөрийгөө ер нь үүшдэг юм тэгээ. Гэхдээ одоо тэгэл манаа тий босгол иргэн тойрных нь л хийлэх байх л та. Би ер нь одоо тэгээ ер нь бол өөрөө бас жоохон дуга талтай гэдсэн чи бас биш юм шиг. Их яриас хогөлнө шүү дээ би ч бас. Бас тэн чи чимээг. Тий. За бид нар бол хаал бол цай хийх юм байна. Хийх гэж байна. Одоо үүсэн дээ. Тэгэл зэрэг ирлээ. Шалгуулъя даа гэх тээ. Тэр үүтэш нэг айл гэрээ одоо ноён нуруу тэгэхэд дондаа одоо эцэг хүн болоод хоолыг төлөх хүн гэж юм байхгүй хөө. Байхгүй хөө. Манай хүн ч тэгэл. Бүгдээ сайхан хийж штт тээ. Одоо тэгээ хүүхдүүд бас энэ хүүхдүүд одоо нэг нэг байхаа бүгд л одоо их буцсан ус уугаад байх болоод болчих. Би бол ер нь бол их хөвчлэн ер нь сүйтэй сайн штт. Сүйтэй сайн. Тэгээ сүйтэй сая тэр дунд ба хүүхдүүдтэй ер нь өглөө болох мас сүү уулахыг хичээдэг. Сүйтэй цай. Сайхан шүү дээ, сүйтэй цай аваад өглөө болгоо цайны хад ээж өргөө тэгт. Ахаа юм хэрэг байх уу? Оо тэгэл завч өглөөтэй үедээ барина уу? Заавал одоо ихнэр хүн нэг ихтэй хүн байх хэвээр. Нэг нэг юм бол байхгүй шүү дээ. Тэ. За чи юу нэг хараад за би угаах уу? Угаах уу? За тэгээд. Яг тэх баг. Энэ тэгэл. Энэ хэд л орно? Ерөөсөө. Наад болчих. Шууд гамбан дээр гараач. Шууд ийшээ тавь.
Бүгдийн сайхан шүү дээ. Чи өөр нэг өөр нэг. Тэ энэ атлараа л уучгаа тэ наатар. Энийг болохоор өнөөх шиг нараа. Ингээд тасдаг чинь үз. Тэгэл эндээ хогийн тавиад байна самууг. Энд утгаар явууч. Тэгэл явж гин. Та манай тэ дундын бүсгөө одоо тоглож гин. Дундын бүсгөө тоглох маа. Тэ. Сенсацтай. Сенсацтай 2018 оны одоо хамгийн сенсацтай уран бүтээлүүсэн сая намар бид нар тоглож байгаа дахиад үзэгчдийн хүсэлтээр нь сар шинийн дараанаас тоглож байна. Сая Валентинаар 2 тоглолоо. Тэгээ билет нь дахиад нөгөө олдоц баг. Олдоц баг шигэл дахиад олдъё. Тэгээд тайч анх нөгөө эхэлж байхдаа намар эхэлж байхдаа болж өгөл тийм шаг маг болохгүй тул би хаан хэмжээ авсан шүү дээ. Энэ одоо тэгээд энэ шагийг бол зогсоохгүй. Зогсоож чадахгүй юм чинь. Махгүй юу? Цагдаанаас ирээд юу яагаад ч. Одоо юу гэх юм жишээ нь касан дээр очивол нэг хүн ирээд 10 хүлээд авъя гэхэд үгүй хинтээ үзчих чаа гэж болохгүй үсттэй. Тийм шүү дээ. Ямар 10 хүн үзчих чаа ингээд чи хамт олноро ихэд чинь нөгөө шагийнхан чинь заавчаал өөр хүмүүсээр ахвуулаа те. Дөрвийг авъя, зургаг авъя гэж тэгж бүгнүүлсээр байгаа л. Гадаа шагалч тийм одоо тэгэл анхнаасаа байсан юм. Ялтаа ч үлээ одоо чадахгүй л. Тэр юм зөв хүмүүс өөрсдөө л эхлээд заавал цагийн тулгаа шагийн билет авахгүй бол урчлаасаа хаалч хэрэг. Одоо манайх давхар нөгөө цахим юм уу гэдэг шиг л тийм юм ажиллаж байгаа хөх манайх. Уу за за. Тэ. Цахимаар билет. Уцаар захиална. Уцаар захиалаад тэгдүүрийн тэдгүүр суудлын дээр юу яая гэдэг тэ. Дансруу юм уу гэдэг. Юу билет гэж нэг суу танаа. Манай мөрөөдлөн жаатлаа тэ. Уцаар билет захиалж байгаа. Уу за амар амар. Тэ амар. Ерхэд бодлон бодлон ерхэд зайлаа зайлаа л ячих. Нэг чухал зүйл хэрэггүй наа. Би бүр ингэж нарийн угаа гэж байна. Нарийн би угаагаад ийшээ хийцээ. Одоо яхаа дахиад жоохон зайлчих гэж байгаа хгүй тий. Ерхэд их ногоолог хоолгоод шээ. Анзаахад аа. Ер нь их витаминлик бахна шүү дээ. Тий, витаминлик ногоолог. Наад нь ч шингэц цайтай бахна юм. Шингэц цайтай ам цай. За ер нь далайн гаралтай бүтээгдэхүүнтэй хоол хийсэн тохиолдолд ер нь одоохондоо байхгүй юм шүү. Тэмээ. Тэмээ. Хамгийн сайн хэрэгтэй. Ааха. Тийм. Гар гарынхаа өөр өөрсдийнхээ менюнийхээ хоолыг л. Ер нь бол тийм сайхан мөнгө. Гой мөөг шарна. Мөөг шарна. Тий, гой мах шарна. Мах шарна. Ер нь бол хоолны их ариун юутай. Ариун баялагтай. Ариун баялагтай. Чиний хийж чи угаагаал болоо заа ёо. Би хажууд марыг хөдлөх шиг л. Чи хоолыг юм шиг юм болоод шүү дээ. Зайлд бодог юм сүйдээ жоо хурдлаад чи эхэндээ их жоо нарийн бараг нөө чи нэг ширхэг ширхэг угаадаг тий сүйдэр гэж оо яг зөв тийм нэг шүү тэгэл зайлаа болоо гэж шүү би хөршөнд ихтэй бүгдийн зайлаа хийцэн байхгүй юу юм бол билдэ татсан юм ба шүү тий би чи үс нь толж байгаа тоглолт үзэж амжаагүй л амжаагаа үзээрэй гэсэн гээд одоо юу дууссан байж бай чи 24 сүүлийнхэн тоглолж шүү тий тий Тэгэхээр тэрнээс одоо 24 бүтэн сая өдөр дуусна. Тий, тэрнээс өмнө бүтэн сая өдөр дуусна тий. Тэгсэн гээд бодоод байж байгаа. Ааха. Тэгээд гэхдээ хинээ сүрэлтийн сенсац, эрхмээгийн сенсац хоёр орлоо гэсэн үгтэй явлаа шүү. Тий, тэр миний сенсац ч гэдэг ах яг. Манай сүрэлтийн хийг болохоор тэр нөгөө нэг үг хэллэгий чинь болохоор зүгээр л сургуулийн дундаас тавьсан байхгүй. А миний хэрэг болохоор мэдгүй нэг танихгүй юм хүр аваач. Өмнө зүгээр гарч ирсэн. Тэгээ тэр үед дахиж давтаад аваач тавьсан байлээ тий. Тэгэхээр 1.18 гэхээр ер нь хүмүүс ихэнхдээ бодохдоо л нэг тийм 1.18 эротик сценүүд л их байна л гэж. Манайх нөгөө 1.18 гэхээр нөгөө шууд тэгж ойлгох гэж байгаа байхгүй. Адаглал гудамжны үг хэллэгч гэдэг ч юм уу тий. Үг хэллэг хэлэхч байгаа санаа. Санаа. Тэрүүгээр тийм үү тэрүүгээр л одоо тий. Насан дөрөвчөд зориулсан байхгүй юу? Томчууд илүү ойлгосоо л гэж. Тэ. Энэ чинь зохиол нь бас их монгол хүний зохиол гэдэг ааш шүү дээ. Тэ. Энэ зохиолны хувьд Шведийн алдарт зохиолч Ян Экстремийн зохиол байхгүй юу? Энийг манай Бацаах ах хүн алж тоглосон залгус гэж. Ийм зохиолыг энэ Хүсэлбаатар ах одоо шилдэг үнгээр тагшны Бацаахаа гэдэг нэг анги үсэв. Тэгээ эднэрийн нөгөө дипломынхаа уран бүтээл одоо энэ хөтлөг чимгээ ихч энэ гэрэс үх ах тэ Эрдэн тогтох ихч эднэр чинь дипломын ажил болгож энэ уран бүтээлийг хийж исэн бэл. Давгаах мөрдөгч болоод тохолдох. Тэ. Цэрэн давггүй. Тэ.
Тэгээд энийг бид нэр сонгон авч хэрэгсэндэ. Сайхан байна уу? Тэгэхээр тэр нэг хүн ааш тавсан залуус жүжигийн цохолтой ойрлцоо гэсэн үг. Тий, ерөөсөө тэр цохолхоггүй. Ерөөсөө тэр цохол. Тий, тэр цохол. Бид тайзан дээр авчиж. Аа яг уу мэдээж бацаах хахтайгаа бид нэг гэж ярилцсан үсэн дүнсэн дээр 2018 болгож байгаа юм л доо. Орчин үе. Тий, орчин үе. Тэр орчин үеийн тухайн үеийн нийгмийн байдал нь одоогийн нийгмийн хөдөлгөөн бас тохиролсон байх. Тий, тий. Ерөөхдөө хамархан болгоод тий. Хийхэд. Тий. Одоо энэ дээр хийгээл хийгээл нөгөө нэг халуун тооны шилшил юм биш. Эйг. Үнийн нийгэл буцалгаал нэг пор хэлгээл болоо. Буцалгаал нэг пор хэлгээл болоо. Энэ дотор одоо юу гэх тийм тийм юу яагаад хам байхгүй. Удаан чанагтан тий болно болно гэд хүлээгээд агаад хам бол байх биш тэг. Ноож өөр юм бол баг хаас болоод идсэн ч болохгүй шүү дээ. Тий. Юу ч хотпот маягийн л юм аа. Тэ мэ. Энэ бол 7 хоногт 14 хоногт баг нэг удаа хийдэг гэж байгаа. Аа тий. Гэрийнх нь бол дуртай, хүүхдээ дуртай. Дуртай, манайхан дуртай. Ер нь тэгэл их хөвчлээ. Аа хоол хийгээд. Алаа хэсэлтэй шүл гэвэл ихмээгээр л хэлэхгүй байна даа. Тэгэ шүү дээ. Тэг. Наа чи нөгөө солонгосын нөгөө үлдэн гэд тэ. Ер нь нэг жоохон тийм ногоо ихтэй балан бүтээгдэхүүнүүд их хэрэгэлдэг үгүй юу? Ер нь бол одоо их хөвчлэн тэ. Их хөвчлэн л одоо тийм заасан багс гэдэг юм уу тэ. Тэмэрхэн юу хэрэгэлхий болоод итгэж шүү дээ. Энэ тастаа хаагдсан. Одоо эрүүл мэндэд тустай юм аа гэж. Зөр нь бол эрүүл мэндэд тий. Дандаа нэг одоо их хөвчлөн марсах мах цахаа бас баян идээд байхгүй тий. Далай үгээд. Гэхдээ Монгол хүн наадэр чи харин тий өөрсдөө сонирхлоо загас хийж болно. Тэгээ загсаа цэвэрж амжааг байх хөшн. Аа за за. Угнаас загас бол бас айгаал юм тий. Аа загас байгаа байна. Тий. За за за. Энэ бол талан бүтээгдэхүүнүүд юм. Хэрэгтэй юм. Цогт болохоор. За яг энэ дундын бүсүүдээр ихмигийн дүр мөрдөгч. Мөрдөгч үү? Тий. Нэг айлд хідэн залуучууд орчин үеийнд одоо төлөөлөл болсон нөгөө залуучууд тэнд очиж нэг нэгэ төшөөдрийг тэмдэглэж байгаад тэгэл одоо юу гэдэг нэг тоглоом байдаг шүү дээ. Тэгэл нэг одоо хаос тий. Хаос нөгөө хөслөл тий. Тэгээл залуучууд ингээ нэгнийхээ төсөөдрийг тэмдэглээл хаар таймиг хайрх дарс гэл тий. Одоо нийгэм байгаа л тий. Имзэг болчиход байгаа тий. Тэр залуучууд л тоглож байгаа л хулаа цагтаа гэдэг шиг л нэг нэг алччих. Тэг хин алсан алуурч юм гэдэг тий. Тэргэл олон байна. Тэгэл олон. Тэгтээ бас ошиж олох тоо. Бас сонирхолтой. Яаж ахуй? Мөрдөг шин байх уу бас гэдэг сонь уу. Хүмүүс бол энэ цагдаагийн дүр тоглож байгаа бас чивэл яг хараг хоёр дахь нэгж байгаа гол тоноо. Оо, ер нь цагдаагийн хөө. Тэгээд бас шагаагийн хийж байгаа бол бас нэг тийм эротик хэсгүүд бол байгаа гэдэг. Тэр нөгөө нэг оо, мэдээж байлгүй байх. Тэ, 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 тэ. Залууш наригцэн юм тий. Тэгэлсэн мөн үгүй. Манай манай сөрөл чагаа эднер чинь яратаг дүр тоглоод байгаа шүү дээ. Гамбаа манд хүртэл яратаг дүр тоглолоо. Тий. Тэгэл чи бодохгүй юу? Хэр сонирхолтой жижиг вэ гэдэг нь. А тэгэл энэ тоглолт чинь хоёр хэсгээс гээд байгаа шүү дээ. Тий, хоёр хэсгээс мөрч. Драм. Эхнийх нь болохоор ерөөс яг цэвэр драм. Нөгөө хүн ал тоглосон залуус. Тэгвэл дараам гэхээр бас манайхан нөгөө эмгэнэлт инээдэм нь бас байгаа. А хоёр дахь нь болохоор ичүүргүү асуул гэдэг. Оршин зохиолч. А энэ болохоор яг цэвэр инээдэм. Энэ хэсэгээ ачиж авахгүй үгүй. Энэ ингээд билүү. Үлцэн хэсаанууд. Чивсэн нөгөө нэг хаал ихэд чинь нөгөө эхлээл нэг сонгино хаврал муурал тийм дараад идэх шиг багхгүй юу? Бүгдийн хилүүдээр нэг хор. За наадны чи одоо гол
нууцын би ч юм одоо хэлнэ. Энэ байна. Энэ нөгөө нэг ногоо ногооных өөр өөр их амтын алтыг болохын тулд бүгдийг бууж штэ. Зөв. Тэ штэ. Тэ. Тэ яг өөр витамин. Энэ байна. Амтлагчсан. Тэ. Тэгээ давхар нэмэлтээр энийг хич. Энэ нөгөө нэг чухал чухал амтлагчсан байж штэ. Нөгөө дэглэм мэглэм бариад ийм ээ тийм үед чи нөгөө энэ месошил биш штэ. Энэ ч бас байнга уудаг штэ. Амар үл дан. Үлтана. Тэ. Ноо ноо жимэн хасж байгаа, масж байгаа, тэ. Эдгээр нь гадуур хэр ийлдэг вэ? Оо байт. Нэг тусдаа нөгөө юм дэлгүүр байгаа шүү дээ, тэ. Амтлагч боллоо. Тэ. Энэ очиход бол бүгд л амарсан. Тэ. За одоо амтлагаа бүгдээр гоё хийх хэрэгтэй. Ер нь бол тэгэл мэдрэмжээр нь шүү дээ. Амтлагаа гэдэг бол. Тэ? Тэ. Багцалтал. Тэ, багцалтал. Одоо ямар шүлэн болоог юм асч үзлээ. Тэ. Ерөөсөө би бүгдийг ингээл хийчихдэг. Тэгэл буцалгаал амсаал үсгэд яг л болсон байна уу? Яг л болсон байна шүү дээ. Талаа хийсаад шүүмжлээ. Сайн бол та сайн хасагч шүү. За одоо амсаал үз миний шин тэ. Тэгээ. Би ер нь яг ийм далайн төрлийн одоо юу гэдэг хоол мэт өөрөө бас тийм буртай биш л дээ. Тийм үү? Өөрөө нөгөө буртай шалгаар энэ тийм нөгөө юу гэдэг Аз ч юм уу ингээд хаалмаар дарах юм ин далайн төрлийн асуудал сахарцаар ийм байхгүй тийм ээ. Мэдээд ийм байхгүй. Одоо нэг үстэй гоё юм үү гэж бодох байх та. Болох байх тай. Тийм. Тэгээд чи амх юм биш үү? Дандаа нэг л фанглогч байхгүй. За энэ бол бактерийн халуун ногоотой биш үү? Тийм, наача одоо халуун ногоотой. Энэ жоохон халуун ногоо. Ер нь бол тэгэл далай гэдэг чи халуун ногоо байх бол далай нэг бас нэг одоо жишээ далай ч байхгүй. Жишээ дагс шахах загсны нэг жоохон нэг тийм баг. Өндөр байгаад байдаг шүү. Тэгээд нэг жоохон халуун ногоор даах юм эсвэл өөр янз даруулах гоё байдаг шүү, тий? Яг зөв. Энийг л яг мэрэгчлийн тоорч нар хийхгүй гэдэг юм. Өглөө босоод гэрийнхээ унтч байна. Тэгэл ингэж хийгээл таглаа тавьчих шүү, тий? Тэгэл угаал өөрөө орч гараад ирэхэд тэгэл угаал өглөө орчоод гараад ирэхэд буцлаасгүй. Буцлаа болцсон байж байна. За, замаар амар. За ингээл. Ингээл. Буцалгандаа эндээс ах уу. А тэрийг буцалгаа нөлөө их юм тий. Энэ нэлцаачдаг байхгүй юу? Нэлцаачна. Тэгэхээр буцлаад бэлэн болсон тохиолдолд энэ их. А за. За уран бүтээл бол ямар ч гэсэн мэдээж өдрөөр болсон тоглолттой байгаа ч гэсэн тоглолт дуусаад хөдөө орон нутгаар явна. Хөдөө орон нутгаар явна. Баран аймагуудаар бид нар явна. Баран аймагуудаар явж ирчээд үргэлжлээ цэргийн баяраар тохиолдуулаад бид нар зүүн аймагуудаар явна. Зүүн аймагуудаар явж ирчээд өмнө говь дунд говоор явна. Дундын бүсгүй хөдөө орон нутгаас амар ирж тоглооч гэсэн тийм хүсэлтүүд их байгаа. Тэгээд бид нэр үргэлжлээд солонгос улстай ажил амьдарч байгаа монголчуудтай бас өрхөх юм шүү дээ. Тоглолтоо өргөх гэсэн бодолтой байгаа. Энэ 2019 он бол бас намар вэ нөө юу хавар бид нар бас Европ руу явна. Тэгээд болж өгвөл Америк бас тоорчих санаатай. Байгалаа. Тэгээд намраас шин уран бүтээл эхлэн дээ. Зохиолтоо бид нар орцсон байгаа. Зохиол бэлэн болно. Ирэх нэгт хоёр дахьс. Тэгээ ер нь ажилд орно их эртгэл орж байна даа. Ер нь тэгээ намар ажлын их үе эхлэхээр л ер нь хин уран бүтээл чичгсэн бас уран бүтээлийн шин уран бүтээлүүд ажил эхэлдэг шүү дээ. Тэгэхээр яг л бас энэ дагуу мөрийн чадрын хэмжих сайн ер нь. Тэ. 2019 он одоо төлөвлөгөө гарсан. Тэгээл одоо ажиллаж байна даа. Тэ. Энэ 19 оны хавар тэгээ 100 ер нь баг гэрээ баг харахгүй юм шүү. Гүй. Одоо тэгэл залуу хүмүүс байна тэгэл ажиллаалаа. Тэ. Сайх уран бүтээл хий. Сайхан одоо их хүчтэй л ажиллая. Одоо гэрч юу цох вэ? Тэ юм шүү дээ. За намунаар сайн юу байна? Намунаа. Хүмүүс ч одоо мөрөөдлийн театраас бүр намунаа болцсон шүү дээ. Ганаад мөрөөдлийн театраас гараад одоо 2 жил болж байна уу? Ховын бизнес хийж байгаа. Давхар уран бүтээлээ хаяагүй одоо шин төсөл дээр шин төсөл эхлүүлсэн. Шин уран бүтээл эхлүүлж байгаа. Одоо бол зарлжлах гээх. Тэгээ тайлбар хийцүү. Тэ ер нь дэлгэцээ. Тэ дэлгэцээ. Уран бүтээлд эхлүүлсэн. Тэгэл давхар бизнесээ гээл тэгэл явж байна да. Ноцтой зарлжул. Аа алуулна.
Арай орондоо зэрэгх гэж байна. Амталт шүү дээ. Амар зэрэг шүү дээ. Амтлаа амтлаа. Тэмх хөө сонтой энэ да. Одоо сайхан тэгэл өрн дулаан цаг ирж байна те. Эрхэмээгээ яг өөрийн нэг амьдралдаа одоо баримтлаж явдаг зарчим юу вэ? Эрхмийн хойд болон эрхмийн хойд. Ер нь хүн болгох нэг өөрийнхөө нэг амьдралын нэг зарчим нэр нь байгаа шүү дээ. Тий. Ер нь хөртлөх те. Ер нь бол одоо тэгэл яг зөв миний юу хүний итгэлийг бас алдчихгүй хүн шиг те. Тэгээд хүний итгэл гэдэг чинь хамгийн чухал юм шүү дээ. Миний итгэлийг алдчихгүй хүн шиг сайхан ирэх хүн шиг ирэх хүн шиг ирэх хүн шиг ирэх хүн байх юм шиг гэсэн л бодолтой байдаг. А өөр хүмүүстээ болохоор одоо юу захиж хилдэг вэ? Одоос ингэж хилж байгаа бай гэхлээр ер нь бол Монголоо бас битгий алдаарай. Өв соёл энэ уламжлаа ер нь битгий алдаарай. Заавал ингэж одоо юу гэдгийг улаарад те ингэж явахгүй ч гэсэн бүгд мэдчих хэвээр гэж боддог шүү дээ хүмүүстээ те. Тэгж ин сургадаг. Тэгээ түүнээс чи Монгол байх хэвээр гал шагаагаар тоглоулаад гэдэг ч юм уу те. Чи Монгол байх хэвээр гал дээл өмсгөөч юм үгүй. Тэр шагаагаар мэддэг байх хэрэгтэй. Тийм мэддэг байх хэрэгтэй. Алам илгийг одоо жишээ нь өрөөд тавьчихдаг байх хэрэгтэй. Бүгд л одоо юу гэдгийг ихнэр аавн бүгд л нөхөрт гарна. Тийм болохоор цайныхаа дэжиг өргөчдөг байх хэрэгтэй. Гэдэг шиг л. Тийм тиймэрхүүл. Тэгээ ер нь бол хүүхдүүдийн боловсролд их анхаардаг та. Тий, боловсрол. Би одоо эднэрт юу үлдчих вэ? Том боловсрол хийж өгнө ш тархинд нь. Тэгэл болоо. Тий. Нөгөө талах бэлдэж явах ш талах их арга зааж байна. Тий, тий. Ир хүн шиг ир хүн бай гэвэл одоо яах вэ? Одоо хүмүүс янз янз байна л да. Тий, хүмүүс ч одоо янз ир хүн гэхлээр л одоо яа гэдэг нэг хээгүү байх хэвээр юм уу? Нэг юу байх хэвээр юм уу гэж өөрөөсөө хараад тайлбарлах. А миний хараа бол одоо сайхан хэлсэндээ хөрчдөг. Эр хүний одоо сайхан шинжүүд биш үү? Өг дүү зөөнтэй, сэтгэл хаттай, тий? Зүрх чангатай, тий? Ийм сайхан шинжүүдийг агуулсан тийм л байх хэрэгтэй гэж бодчих шүү дээ. Тэр олон хэлсэндээ хөрдөг. Тий? Эх шалчганаа л ингээд олон болоо юм яриад байхгүй хөх тэгэл. Тийм үү? Хэлсэндээ гай хүрнэ. Аа хөрөх гэж хичээж шүү дээ. Тий? Хичээлгүй байх. Тэгээ мэдээж амьдралд энэ чинь янз янзэл юм байлгүй л яваа. Тийм нөгөө заавртайгаа ирнэ гэдэг шиг тийм байхгүй юм чинь тэгэл харилцаанаас харилцаа үүснэ гэдэг шиг тий. Тэгэл. За. Тий. Одоо ер нь ингэж хүлээлж шүү дээ. За. Та ерөөдөө болчлоо доо болчлаа тий. За өмнөр нь яаж вэ? Далаа шил байгаа сте тий. Заавал одоо юу гэвэл солон соолонд ороочих үү гэмүү. Эсвэл нөгөө Япон сүшинд ороочих гэдэг юм уу тий. Энэ далаа юу байх вэ? Гэртээ бас ингэ итчихэл. Гол нь нөгөө энэ Японы юунууд чинь нөгөө амтлагч нь байж хаа. Тий, байж хас тоххой. Тэр амтлагчдыг л авахд бол бусдын дандаа л юм дээр байгаа ш. Тий. Тий, хаанч байгаа тий. За энийг ич нь одоо юу л болцсон юм чи. Энэ их гоё. Удаан. За ингээл одоо аяглаа шүү дээ. Тэ ингээл одоо нэг ганц нөгөө сая юу хийж байгаа юм чи хоёул энэ ганц минут хүлээчих. Тэгээд нэг буцалж байгаа л наачаа аяглана. За энийг хоёул аяллах та. Хоол хийчихэд хамгийн чухал нөгөө нөхрийн сүйлэн дотдох гэдэг шиг хамгийн чухал аяглах шүү дээ. Тэ шүү дээ тий. Гоё хоол хийчихэл нөгөө тэг гоё аяглах хайшаа шинэ аяачих. Гоё бол нутаг алдаг та байчихсан тий. Тэгэхээр өндөг нь бас хамгийн сүйлэн төсөж ингээч чимж тавих гэж байгаа юм ба шүү дээ. Тэ тий. Санаано. Тэ шүү дээ тий. Нөгөө рамион өдр хийдэг шиг лөө аяглалтдаг шиг лөө тэгж л ийх юм байна да. За тэгэл хажуудаа будаа мудаа гэж сонирхлоор шүү дээ үгүй. Өөртөө тий. Тий. Өөртөө ерөөсөө сонирхлоо. Загс хийж болно, сам орхоо хийж болно. Ерөөсөө л. За эхлээд шүлийн нэг сахах. Сонирхлоо. За тэг. Халуун ногоон тэр үү? Халуун ногоон бол эднэ. Эднэ шүү дээ. Аа янз амтдаг чинь да. Гой томлог шүлийлээ. Төрөний шүлий хийхээс өмнө нөгөө нэг юу тайлдаг шүлгүүл гэдэс нөгөө. Шар мархаа. Хаяас нэг тэр үед чи бас хэрэглэнэ. Хэрэглэх үү? Тэр чинь ганго болох шүү. Ирэх юм байна. Гой гоо те. Энэ шүлгүүлээр юу яриад байна гэж бодлоо.
Энэ дээрсээ миний шүү удаан таа. Арай шалтдаг юм гэж байхгүй үгүй шүү. Байх. За шүлэг өстө янз амт хийчих. Удаан биш миний шүү. Наад гантиг олж биш холж ид. За. Маш зүгээр амт тав. За юм шүлвэнэ. Тэгээд зарим нэг үдчихсэн бүр илүү их гоё зохимжтой байхаар сайхан гоё шүлвэ. Ер нь уугаал их хэлмэгц баг хөсөхтэй байх уу яаж байна вэ? Цудаан замцтай. Аа. Хүмүүст маш их баярлаа. За. Ер нь ихэнхтэй айлэнд ингээд хамтдаа өглөөний цай бэлтгээд ингээд цай авахд бол нөгөө зорж ийцэн гол зочин тагаал ер нь хойлохнаа лууж таардаг юм л да. Хүмүүс одоо эн чинь дандаа гэртээ ганцаар байт юм уу гэдэг нь. Усад хүмүүс нь бол мэдээж нөгөө камераас баг зэрэг нуугд гэдэг ичимхий ичимхий биш ирээд их байгаа гадаа гадлаад гэж. Тэгээд гэр бүлд наадж байгаа л хэсэ. За баярлалаа. Уран бүтээлд нь бас дүүрэг хэмжилтэй хүсэн хэрэг. Зорж байгаа, өсөж байгаа, тэмүүлж байгаа ажил үйлс нь уран бүтээл нь бүтэмжтэй байж бас амьдрал нь аз жаргалаар дүүрэн байх болтох бай гэдэг хэсэ хэрэг. За баярлалаа. Телевиз үзэж байгаа үзэгчдээ. Бас баярлалаа. Хорго одоо сайхан хоймрт чинь одоо ингээд өглөө бүтэн сайн өглөө одоо зөвшөөрлөг одоо телевиз телевизээрд хамт зочиллоо. Тэг энэ гараад ирлээ. Тэгээд 7 хоног үлдсэн байгаа манай дундын мөсгөө тоглоход тоглож дуусгаад 24-ныг дуустал манай дундын мөсгөө Монголын үйлдвэршний хөвлийн соёлын төв ордон дээр тоглож байгаа учраас та бүхний бас ирж үзээрэй гэж урьж байна. За баярлалаа. Амралтын өдрийн гоё үйлдэл гаргаж ирэх байна. Амралтын өдөр удирдлагын гэртээ байр хүнжлөөсөө битий гараа гэж. Тэгээд тэгш шүлээ өгөж байна. Шүлээ уучаал хүнжлэрвэ. Шумб гэж. Шумб гэж. За баярлалаа. За. За сайхан боллоо. За сайхан боллоо.